Сайн мэцхан өргөмдөд үзэж штэ энэ өдрийн мэндийг хөргөж байна. За өнөөдөр минийхөө нэг ийм ажилтай, ажлын байрн дээр байна. Харин намуугийн хувьд нэг ийм байдалтай миний айж зогсож байна. Дандраараа дайлуулах гал хөрөөд ирсэн байна. За юу вэ? Эсвэл кофе уу? Американо. За латте уучи. За тийхүү. Американо жоохон хурцтай дээ. За өнөөдрийн дугаар маань ямарсан эхэлж байна. Тэгээд өнөөдөр бас гурван оролцогчт маань бас сойд болохоор дуулна. Тэгээд Монгол дугаа Англи болгоод одоо явж байгаа нэвтрүүлэг маань 3 дахь дугаардаа л эдний хүрсэн байна. За харин нэвтрүүлэг эхлэхийн өмнө мэдээж мэрэгжлийн хүмүүс одоо орчуулгын дууны тал дээр ямар байр суурьтай байгааг бас үзэгчдэд хүргэсэн зүйтэй болох гэж бодож байна. Энэ удаад хин та бүхэнд бас өөрийнхөө ойлголтыг хэлэх нь сонирн байгаа гэж бодож байна. Ингээд мэрэгжлийн хүний ардаас эргэж уулзъя. Өөрөө ер нь дууны орчуулга нэлийн сонирхдаг л да. Тэгээд хэрвээ мэдж бол манай уншигчд үзэгчдээ яж бол бид нэр 2010 онд бидсэн дуунуудыг монгол хэлээр орчуулад Tibetan Beatles гэдэг монголын тэ хамтдаг дуучдаар бид нар ийм нэг CD хийжсэн. Тэгээд ер нь бол би өөрөө орчуулга дууны орчуулга сонирхдаг хэрэгэд бас ерөнхийдөө англи дуунаас, орос дуунаас хийсэн зөндө орчуулга байдаг. Тэгээд дууны орчуулга гэж юу юм бэ гэж тий байх ёстой юм уу байх ёстой юм уу. Тэгээд бид нар CD гаргасан дараа яг бас ингээл манайхны бас нэг сэтгэлгүүд байсан л да. Ер нь дууны орчуулга яг англи дээрээ дуулаад байж байгаа зүйтэй эсвэл монгол дээр орчуулсан болов яах гэсэн ийм тийм гэд. Тэгээд яг дотроо бодож исэн бид нар бас нэг талаар бас тодорхой хэмжээнаас ойлголт хэрэгтэй юм аа гэж. Ер нь бол хаасаг дууны орчуулга юм байдаг юм билий. Одоо чинь айгүй бүр ингээд томор ярих юм бол одоо мюзиклууд байна, оперууд байна, мөн үгүй опер чи энэ төрч нь бас адилхан дуу хэлбэртэй дууны төрөл. Тэгэхээр хэрийг ч нэг нэг одоо жишээ нь манай дээр ч одоо орчуулсан байдаг шүү дээ. Италиас одоо чинь зөндөө олон дууруд байна. Эсвэл орос дуулагдлаа гэж бодоход адилхан орос л дээр дуулагдсан. Одоо англи хаашаа гэдэг юм тий. Гэвэл яг иймэрхүү байж байгаа. Байлдангуя орсын эстрадынхан бол энэ дээр айгүй мундагдах туршлагатай юм билээ. Ингээд харж байгаа Италийн нөгөө алдартай Италийн дуугаа тий Франц шиг юм уус гол англи дуудаа орос төр орчуулсан. Бийж гэсэн бас тэдрийг бас нэлээд орос орчуулгыг нь бас үнэ сонигддаг яаж орчуулж байгаа гэдэг. Тэгээ орчуулган дээр дууны орчуулга хийхэд бол нэг ийм юм байх шиг байна. Нэг нь болохоор яг ингээд мөрөөр орчуулгад явцдаг. Мөрөөр орчуулга гэдэг чинь яг энэ тухайн мөр нэгэд ингээд баг өвчлээд гэсэн. Хоёр дахь нь болохоор илүү гоё яг уран зохиолын маягаар яруу найрын тэр дууны шүлгэнд нь яруу найр ямар утгатай юм бэ? Орсчлах бол монголчлах бол эсвэл өөр нэг юм одоо хэл дээр италчлах бол гэдэг шиг энэ яг юуны тухай яаж болгож байгаа гэсэн утгаа. Нөгөө дууны орчуулга яг болохоор одоо эквиритм гэж орчуулга. Эквиритм гэдэг орчуулга нь өөрөө нөгөө дуулахад нөгөө ритм таарч байгаа хэрэг. Тэр утгаараа бас яг нөгөө төрөний яруу найргийн орчуулга, мөр хоорондын орчуулга хоёроос бас ихе 3 дахь төрлөө оруулагч байгаа. Тэгэхээр бас айгүй зарим талаар айгүй бас тийм амарч байна заримдаа. Энэ Монгол дууг англи руу орчуулахын үед бол би нэг л юу гэдэг дуугал зөв сонгорол гэж хэлэх бай. Ягаад гэвэл дууны орчуулганда болно биш. Дууны Монгол дууны өөрийн нэг онцлог байх шиг пентатоник гэдэг юм уу? Бид нар илүү пентатоник гармонт гэж хэлдэг. Заримдаа тэр дууг ингээ орчуулад дуулах гэхлээр юусэн юу хавгүй болчихгоо гэж хэлдэг юм уу? Бас үнэхээр нэг болмоор ч юм шиг болмооргүй ч юм шиг. Тэрэн дээр би их л бас их зөв сонголтоо хийгээсэй л гэж би хүсэж байна. Тэгэхээр дуулганыг бас орчуулдагч бас биш ба. За мэрэгжлийн хүн Монгол дуу орчуулгын дууны талаар юу гэж ярихыг бүгдрэ хамтдаа дүнгийн цай сонслоо. Харин одоо үргэлжлүүлэн нэвтрүүлгийн аль ёсоор эхлээд хамгийн ихний оролцогчаа бүгдрэ хамтдаа хүлээвч үзье. Хамгийн ихний оролцогч энэ удаад Цэрэн Сүрэн байна. Цэрэн Сүрэн ямар Монгол дуу англиар дуулсныг та бүхэн сонирхно. За миний хувьд нэгдүгээр шатны дээр би Монгол улсын гаяж үзэгчин эстрада нэрт очин Төмөр Атрын үсгэмж нэмсгэлж яваараа дууг сонгосон. За энэ дооны орчуулгыг манай найз Бэлхэн гэдэг найз мань хийж өгсөн. За дооны
хөвдөх юм бол анх удаа би энэ дуу англиард болж байгаа учраас хүндрэлүүд маш их гарч байгаа. Ялангуяа үгээ зөөх, үгэн дээрээ тулж ажиллах, дикцэн дээрээ сайн ажиллах, үгээ ойлгож дуулах гэх мэт бэрхшээлүүд бол гарч байгаа. Гэтэ би энийг цааш цаашлаа засахыг бол хичээнэ. Дууны хөг одоо химнэл бол ерөнхийдөө их дээр үе маягийн боловч би яг одоо яг тэр химнэлээс арай залуу химнэлээр дуулахыг би хичээх болно. The clear blue sky in the special 70 of the city with a joyful young life paying a grace in the neat nature. My lady go on, keep smiling, paying a grace in the neat nature. My lady go on, keep smiling, paying a grace in the neat nature. Flashing rain water on the flower petals, my waving stroke of graceful girls with an exciting and melodic rhythm, tapping in shamelessly like a tap dancer. My lady, go on, keep smiling, paying a grace in the neat nature. My lady, go on, keep smiling, paying a grace in the neat nature. Энэ фонограм нь хаанаас олжсэн юм бэ? Энэ нүүр дээр мовжоохны фонограм. Тийм сонсогдлоо. Арай л хуучин стайлаар дуул тийм байх нь бас. Бас дуулалтанда өөрчлөлт хийх хэрэгтэй. 23 настай шүү дээ, тий? Тэгээ миний юу хэлж байгаасаа ойлгох хэрэгтэй. Тий. Одоо 23, 24-тэй хүмүүс бас их өөр дуулалттай болсон байгаа, тийм үү? Тэгээд дараагийн удаа энэ фонограм дээр бодох хэрэгтэй байна. Бичлэг эднэр арай л олд, арай л хуучин тэр маягтай санагдлаа. Тэгээд яг бэлдсэн байна. Бэлдсэн чинь харагдчихын тунд авгу бэлдэж ирсэн байна. Өөрийгөө бодож ирсэн байна. Тэрэнд их баярлалаа. Хүндэтгэж ирсэн байна. Утсын пиджак нь харахад гэж ажилладаг. Тэгээд зүгээр ачхо. За тэгээд миний хэлсэн ойлгоорой. За тийм байна. За тэгээд одоо хил талаас манай намын жин шүү дээ ярьж өгч шүү дээ. За сайн байна уу? Сайн сайн байна. Юу ихнийхэн дөрөв мөрийг надаа зүгээр хилээд өгдөө. Sunshine in the clear blue sky in the spacious avenue of the city
with a joyful yet line, being a grace in the neat nature. Aha. Тэгэхээр дуу гэж чинь одоо ийм их үг ингэж юу хацдаг лээ. Орчих. Орсон гэд нэг юуцсан нэгсэнд хитрхи ай дууны хувьд бол ямар ч тийм юу алга. Шүлгэлсэн ч юм уу эсвэл хоорондоо нийцсэн юм байхгүй нэг хэлнийхэн хувьд тий. А тэгэхээр яг уу орчуулга тал дээр дууны утга учирыг гаргах тал дээр бол яг англи хэл тал дээр бол жоохон асуудал байна. А тэгээд тийм учраас нэг ийм их үг ингээд нэгсэнд чигцэн учраас тэр нь ингээд ийм түүртэж сонсогдоод байна. Дуулахаараа. Үгэндээ түүртээд үгэндээ бүдрээд. Тэгэхээр англи хэл дуунууд тий Монгол хэл дээр ч англи хэл дээр хэрэл дээр ч дуу бол дуулагдах хэвээр зөв одоо яг хэл ам ингээд бүдрээд тий зүдэрч дуулах хэсгүй байхгүй юу? Тэгэхээр яг тэр тал дээр бол хорчуулга тал дээр бол жоохон тааруу байна. Дууны утга сайн гарч өгөөгүй байна. Тэгэхээр яг хөө тэгэд бас дуулалт тал дээр болохоор маш сайн байна. А тэгтээ би бол англиэгчтэй санал нэлж гин. Дөнгөж 23 настай ийм цэл залуу хүн хитрхи багш бас хүчмийн найруулга нь хитрхи дээр үеийн стилтэй, дуулалт бас хитрхи дээр үеийн стилтэй байд. Тэр тэрнээр анхаараа жоохон өөрийнхөө нэгэн тийм сайн сонсголтой, ийм сайн хоолойтой юм чинь стил тэр стил дээрээ тэг дуулалт стил дээрээ ажиллаад өгвөл бас сайн болохоор байна. За, за миний хувьд бол яг сонгосон дуунаасаа бас болоод ээж магадгүй юм зүгээр. Би тэгж л бодож байна л да. Тэрнээс биш яг өөр дуу дуулсан бол бас арай залуулаг стилийн дуулчих байсан болов уу гэж бодож байна. Би бас өөрийнх нь дуулж исэн дуунуудыг бас урд нь мэдэх юм байна зарим нэгэн дууг нь. Тийм болохоор надд бол арай л бас тэгж харагдахгүй байна. Зүгээр энэ дууг өөрөө авдуулахтаа аль болохоор л бас яг импровизац оруулж жоохон орчин үеийг жоохон залуулаг хэлбэр рүү оруулахыг бодсон боловч а дууны аялгын үндсэн одоо хөг химнэл маань өөрөө ер нь бас нэгэн дээр үеийн стил жанрын бас ийм дуу учраас энэс илүү бас гавж сайхан сонсогдох болов уу гэж би бас бодож шít те нэг иймэрхүүл жишгтэй байх байхаа л гэж бодож байна. А дуултын хувьд бол цоглог байна. Сайхан цоглог байна. Хүмүүсийг сэрэхээр сайхан бас сонсогдж байна. Тэгтээ зарим нэг газраа бас хитрхи импровизац чи ихтчихэд байна уу гэсэн надад тийм одоо бас юу төрлөө те. Тийм учраас тэрийгээ бас сайн бодох хэрэгтэй. Дууны аялгауг бол өвдөж болохгүй. Яг ингээд байгаа л болчихвол хөө хөө гэдэг байгаа л болчихмоор санагдсан надад тийм байна шүү. Тий. Хитрхиг цангнуулаад бас нэг тийм хоолоо гаргах гэдэг нь бас жоохон наадгы чи өөрөө дуулалтыг чинь жоохон тийм хөгшин стил рүү ийм шиг сонсогдуулах гэдэг аахгүй юу тийм сонсогдуулаад байна. Тийм. А тэрэн дээр анхаараарай. За бид гур оноо өгөх ёстой. Оноого сонсөн. За хүмжин. За хиллэг нилээн хиллэг тал дээр бол жоох ажиллах хэрэгтэй байна. А орчуулга тал дээр бас нилээн сайн ажиллаж үгээ нилээн сайн янзалж дуулагтахаар болох хэрэгтэй байна. Дууны утгыг сайн гаргаж өгөх хэрэгтэй. Дэрэс нь дуулагтахаар орчуулах хэрэгтэй байна. Англи дуу. Англи дуугаа англи дуу болгож байгаа шүү дээ. Энэ чинь англи дуу шиг сонсогдох юм даа. Яг тэгтээ Монгол дууныхаа утгыг гаргаж өгөөд. Тэгэхээр аа тэгтээ бол сонсгол сайтай. Ер нь бол дуулчдаг. Уран бүтээлч байна гэж үзээд 3 оноо өгье. Гэтэл хиллэгэн дээр хиллэг маш ер нь ажиллагаатай байна шүү. Сайн ажил хэрэгтэй шүү. Таташка. За. За би бол ерөнхийдөө заах сонголт Монголт энэ тэр тим юмуудыг хараад үзэхлээр хэдий цоглог бас энэ айтайхан ч гэсэн сонсогдолт яг одоо Монгол гадаад хэлэн дээр яг энэ дуу бас ингэ зөвчснээ чадваргүй гэвэл бас ер нь бол гадаад дууг сонсоход нэг хиллэг юмнууд нь хоорондоо ихгүй зөвчсөн ч ихэлдэггүй хайтайхан сайхан сонсогддог ш. А тэр үднээс нь бодоод үзэхлээр дуулж байгаа тэр хиллэг чигцэлцсэн байгаа тэр байдлууд нь бол нэг тийм хэдий цоглог хэдий айтайхан гоё болгоод байгаа ч гэсэн нийц муутай сонсогдоод байгаа учраас жоохон тийм сонсогч. Тэгээ би бас 3 оноо бий за. За миний хувьд бас хоёр шүүгчтэйгээ ижил санаатай байна. Дууны сонголтыг чинь яадаг лөө өөрөө сонголтыг үлээ яадаг лээ. Тий. Өөрөө сонгож байгаа эхнийх нь бол өөрөө сонсон. Төмөр атар дуучнаас өөрөөс зөвшөөрөл авч байгаа. За тий ойлгосон. Аа. Та тийг төмөр атар ах шиг бас дуулах юм байна шүү дээ тий.
өөрийнхөө хараад байгаа л гэж болж байна. Тэгээ хоолойны цар хүрээд тунд авгүй юм байна гэнэ. Ритмлэг юм байна, хэмжээ яга мэдэрдэг юм байна. Хөгжмөө сайн мэдэрдэг юм байна. За мөн адил би уруу оноо өглөө. За бас штий, тавас гөр. Тий. За. За адилаа. За дараагийн оролцогч маань бол Мишель ага. Мишель инсамт хамтлагийн шал дэмэд өгдөлсөн байгаа. Бүгдээрээ хамтдаа Мишелийг үздэгэй. Инсамт хамтлагийн шал дэмэ мих дуг англи хөвлөлтөд дуулсан байгаа. Тэгээд энэ дууг яагаад сонгос болсон бэ гэхлээр нэгдүгээр эд сонд хамтлагийн дуунууд бол ерөнхийдөө бас барууны чиглэлтэй дуулахад бас ерөнхийдөө англи үгээр орлуулсан дуулахад их цохимжтой санагддаг. Тэгээд энэ дуу бол өөрөө бас их хүмүүс төрсэн дуу. Тэгээд их тодорхой хэмжээнд бас хит болж исэн дуу. Тэгэхээр энэ дуу бол яг англиар дуулах юм бол илүү тохиромжтой, цохимжтой гэж санагдсан. Тэгээд орчуулгын хувьд гэх юм бол манай будаах орчуулж өгсөн. Тэгээд анх нь орчуулгыг авчаад бол юу гэж бодсон мэхлээр үгийн сонголтууд болоод найруулга зүйн хувьд бол их таалагдсан. Дуулаад үзэхэд аян дээрээ бол их зохицолтж байсан. Тэгээд дээрэс нь бас тийм нэг тодорхой хэмжээний засварч юм уу тийм юм бол нэг шаардагдаагүй. Мэдээж баг зэргийн бас дуулалтнаа нэг хуваарлалтан дээр бас оруулах юм бол байсан. Гэхдээ ерөнхийдөө бол маш сайн орчуулга болсон байсан. Тэгээд дууныхаа хувьд аяыг нь бол яг манай рекон хамтлагийн гитарчин дүлгөө найз манайгаа тэгээд дүлгөө найзтайгаа нийлж хагаад ерөнхийдөө Арнжовкийн гаргаад гитарын тоглолтоо бас яаж хийх вэ гоё болох уу гэдэг дээр ярилцж удаж хагаад тэгээд гитараа бас бичүүлсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө бол дууны хувьд бас тийм баруун чиглэлтэй дуу болохоор миний хувьд ч гэсэн бас багасаа бас англи дээр дуу сонсож дуулж байсан болохоор энэ дуу бол дуулахад их одоо юу тийм төхөн амар болсон доо. And she's gone away.
And she said, I'll wait for another year. Yeah, she was the girl that was meant for me. She never used to lie to me. She said she loved me like no one else. But I don't know why she's gone away. She sent a letter to me again. She said she's married to someone else. She said she loves him like no one else. And she's forgotten all about. About me, about me. She was so beautiful with blonde hair. I waited, I waited a whole year for her. She loved and asked me to be hers. We spent together. За, урд урд байсныгаа бодвол сайжраа л энэ. Улам л сайн болоо л энэ. Дуулт бол маш сайхан байлаа. Дээд өнгнүүд, тэр мэдрэмж гаргаж байгаа байдлууд. Энэ дээр зүгээр нэг жижигхэн юм юмуд байна. Дуурж байгаа өнгнүүд маань бүгдээрээ юм гоё бас хоорондоо юм баланстай байх хэрэгтэй. Нот болоо. Зарим нотон дээрээ чайгуун ашигаа чанга гарч ирээ. Зарим дээрээ чаашаа ороод ингээд байгаа байхгүй. Энийгээ сайн тооцоолж хэрэгтэй. Хэрвээ энэ балансаа бас жоохон өөрийнхөө доктор талтай бодож явахдаа жоохон баг тааруулдаг бол микрофонтойгоо тэрийгэ баланслуулсан одоо ажилдаг байвал нэг одоо хэрэгтэй зүйл тийм ээ. Дуулалтын хувьд бол маш сайхан байна. Найруулгын хувьд бол гоё уусан байна. Энгийн ингээд сонсож явахт бол хүн бодогдохоор их сайхан тийм мэдрэмж төрлөө гэж хэлмээр байна. А баяр үргэ. Та нонжин. Ин ям шууд англиар зохиосон дуу юу эсвэл монгол дуу юу? Эсэм томлгийн шалт юм. Шалт юм. Аа зөв зөв. Тэгээ яг утгыг нь гаргаж орчуулсан шинээр үг зохиосон уу? Утгаа нь орчуулсан. Зөв зөв. Эхний үгээ эхний дөрвөн үгэлтэй англи. She was so beautiful with blonde hair. I waited for long in a vain for her. And she asked me, she loved me and asked me to be hers. And she was so beautiful with blonde hair. I waited in vain a whole year for her. She loved and asked me to be hers. And she's now on. We spent together all of our years. All of our years. Аа, тэр ихтэй тий. Хиллэгчний юу бочраас яг ихний тэр хідэн дүрм өрөө идээд тий тэр нь ингээд утгын алдаатай юм шиг сонсогдсон сая. Одоо бол гайгүй сонсогдсон ш, тий. Ши. Аа, зүг зүг. Тэгэхээр юу нь бол дуу болцсон байна уу? Англи хэл дээр бол гайгүй дуу болчих. Гэтэ ганц хоёр зарим дэндийн газрууд нь янзлуул янзлахаар байна. Яг англи хэлний орчуулгын. Аа тэгтээ ер нь бол таалагдлаа. Тэгээд сайн байна. Аа яг ганц хоёр тал газар бол янзлах юмнууд гарах л ах мэдээж дуу юм чинь тий. Тэгэхээр дараагийн шатанда бүр их хичээгээд орж ирэх шаардлагатай л гэж үзэж байна. За, Мишель тий. Жохон илээд байгаа юм шиг санагдлаа. Тэ? Гой нюанс нь бас гарч ирэхгүй байна. Ингээ илээд аргадаад дуулчих шиг санагдсан. Гэхдээ бол тунд авгүй төрөч орч гэсэн олцчтэй бодвол илүү байна. Сайн санагдлаа. А өшөө хөгжмөлөг баймаар байна тэ. Бүр нэг зүгээр нэг гитарын эхний тоглолтын байдал их бохир санагдлаа. А гитара дагаад чиний ихний дуулалт чинь бас жоохон ядмагхан байсан. А гэвч надад таалагдсан. За тэгээ бид нар оноо өгдөг. Бид гурав одоо оноо өгөх ёстой. Тэгээ оноогоо хэлээ да. За. За. За би одоо ер нь жигчхэн оноо өгчих юм зү гэх юм шиг.
За би чам 4 оноо гэе за. За намын чам. Үгээ итгэхэд хэлсэн шүү. Тэгээд үг нь буруу сонсогдоод хэлсэн шүү. Утгын алдаатай. А тэгтээ бол гайгүй таалагдсан. 4 оноо гэе. Тэгээд нүшил дараагийн шатанд их гоё ирч хүчтэй. Энэ дуу онцгүй гэж байна шүү. Гоё дуу. Тэгээд гоё. Тэгтээ өвшөө нэг жоохон мэрэгжлийн профессионал тал руу нэм гоё юм сонсомоор байна. За яа. За би бас жоохон 4 оноо өглөө. Эсэн хамтлагийн шал дэмий гэдэг уран бүтээлээс англи хэлбэрт оруулсан их гоё үд юм байна. Эсэн хамтлаг гэсэн нэлээ их англи бас өгтэй дуунууд байдаг тийм. За дараагийн оролцогч маань болохоор бихи хамтлаг байгаа. 3 гүшүү тийм. Тэгээд Монголын Монгол ардын хөгжмүүд бас оролцсон учраас дээрэс нь англиар Монгол дуугаа дуулаад бас их дэмжиж байгаа хамтлаг маань байгаа. Тэгээд одоо бихи. Хари хиамтлын хувьд Монгол дуу дэлхийн танд гэдэг ихний шатанда анхны арийг сонгож авсан. Тэгээд анхны арийг яагаад сонгосон бэ гэхээр ер нь бол бид нэр тоглолтоор явж байгаа Тонконгт Чими Хенри гэсэн Касинод хамаатны хүнд сонсож ирсэн. Монгол дуунууд ямар байд юм бэ гэдгийг сонирхоод тэгээд сонсож яхад энэ их гоё дуу юм а гэж бид нэр хэлж ирсэн. Тэгээд тэр утгаар нь гадаадын хүмүүс таалагдах юм болов уу гэдэг найдвараар сонгосон байгаа. Тэгээд гурлаа хөгжмийн амтлагч гэсэндээ дуучин маань дуулаад бид хоёр вокал хийгээд одоо найруулж хийсэн байна. Тэгээд таалагдах болов уу гэж найдаж чинь цаашдаа ч гэсэн бид нар өөрсдийнхөө перформанс дээр үзүүлнэ, анхны хараа дуулна. Монгол англи дээр тэгэхээр эхний шатанд орох шүүгчнэрийн дүгнэлт тэгээд орчуулгын хувьд бид нар дандык гүнээс нөхтөө гоо чигчигээ гоож орчуулсан байгаа. Тэгээд одоо орох гэж хоёр говлигээд байж чинь тэгээд амар догдолж чинь яа тэгэхээр анх дуулж бихи анх дуулж чинь хөгжмийн амтлыг дуулахад бусад дуучтай өрсөлдөхөд ямар байх бол гэдэг тийм догдол айдас бүх юм давхц чинь. Precious, precious song of love.
бэлдсэн их мэдэгдэж чинь харагдаж чинь. Миний бодлоо тэр хармони дуурж байгаа тэр өнг садгаж байгаа хоёр охин юу жоохон тод баймаар байна. Жоохон сул байна, фальцат шиг хүчгүй сул. Тэгээд туун цэвэрхэн цэмцгэрл явчихлаа миний бодлоор. Тэгээ санагдлаа. Амана хил талаас намын жисан шиг хэлнэ үү гэж байна. За, ер нь бол дуулалт их таалагдлаа. Гоё цэвэрхэн тийм мэдрэмжтэй, тийм хитрхий бас хүчлэхгүй их гоё цэмцгэрд болдог охтууд байна. А хил талаасаа болохоор яг уу яг анхны хэр гэдэг дуу маань тий. Ер нь бол дүрмийн алдаанууд бол нилийн сонсогдож байна. Ялангуяа тий анхны хайр гэхэд first love гэхээс ч love of my first гэж хэлж хэлгүү англиар гих мэдчлэн ингээд сонсоод байвал яг одоо миний өмнө тий монгол үг англи үг ингээд тавиад ингээд хэрэг ингээд яг нэрийн ажилвал нилийн бас орчуулга тал дээр ажиллах зүйл олон гарч ирэхээр байна. Тэгэхээр тэрийг сайн анхаарад илүү бүр утга талаас нь бас утгыг нь алдуулахгүйгээр тий тэгсэн мөртлөө англи хэлээрээ дүрмийн алдаа гарахгүйгээр бас дараагийн удаа хичээгээрэй гэж хэлмээр байна. За. За баяр хүргэе. Миний хувьд бол бас маш сайхан таалагдлаа дуулалт өдр бол. Би голоо ихэн бол ер нь жоохон чи ер нь Селен Жоныг их сонсдог уу гээ. Ер нь нуглаа паршлаа гэдэр бол нэг тэр хавцаа бас дуулалтын хэв маяг тийм ээ. Тим хавцаа сонсогдж байна. А зүгээр харьцангуй тэр дуучинтай зөөрлүүлж байгаа нь юу гэхээр зүгээр нуглаа тийм ээ. Паршлаа гин тим юмнууд нэг ойрлцоо юм байна. Тэрнээс хоолоо бол мэдээж тэр мундаг дуучин шүү дээ. Тэрний хэмжээнд яаж өрхөө. Гэхдээ бас Монгол дууга ингээд ийм сайхан найруулад ингээд дуулж байгаа нь маш сайхан байна. Ер нь зүгээр миний хувьд бол жоохон зориг муутай байгаад ашиг санагдаад байна тий. Яагаад тэгж байгаа юм тэр. Тий, тэр нэг хөгжим мөгжим талаасаач байна уу тий. Жохон зоригтой гоёд бол илүү их сайхан хүнд ойрхон тод харагдж ирэх бахаа л гэж бодож чинь тий. За баяр хүргэе ямар ч юм тий. За бихийн амттай гурал оноо үгэ. Оноо үгэ. За номинжин. За тэгэхээр энэ тэмцээний мань гол утга учир нь болохоор Монголынхаа энэ сайхан дуунуудыг одоо гадны хүний чихэн сонсголонтой ойлгомжтой хүргэх зорилготой. Тэгэхээр яг дуулалтын хувьд те яг түрүүн даашгаа хэлсэн шиг жоохон зориг муутай байла. Гэхдээ сайхан дуулж байна. Тэгэхээр дуулалтыг нь үнэлээд би нэг оноо нэмлээ. А тэгвэл яг орчуулах тал дээр яг дуугаа яг англи болгох тал дээр бол үнэхээр яг нилийн их дүрмийн алдаанууд байла. Утга нь сайн гарч өгөөгүй байсан. Тийм учраас тагурт би дуулалтын үнэлээд 3 оноо өгье. За ташка. За. За ер нь бол энэ бас дуулалтын зүлүүд нь одоо мэдээж одоо сайн бэлдсэн байна. Гэхдээ гол охин бол гол дуучин гэж явдаг юм байна, тийм ээ. Хоёр охин бол үндсэндээ бол бас манай энэ бихий чинь үндэсний бас хөгжмийн хамтлаг шүү дээ, тийм ээ. Аа би бол хувьдаа ерөнхийдөө дуулалт найруулгын хувьд маш сайхан болсон байна. Гэхдээ дуулалт дээр эхний бас гараа бол хэцүү байдаг, тийм ээ. Ах нь бол яг дуулалт одоо тэр найруулга тэр юмнуудыг сонссон болох тэр би нэг 4 оноо таньдаг ээ. За. За миний хувьд бол 3 оноо гэлөө. Жохон зориг муу байсан да гэж хэлсэн тийм. Хоёр хүмүүр эсвэл тэгээд хилэн яг хилэн голоод хоёр хүн байсан. Гэтэл дуулалт бас яг гайгүйсэн. Андра хаана байна? Би үзэг бол хүчүүлсэн баяр. Тэр чигээр. За зүгээр яа гэж чинь. За бихи. Монгол дуу дэлхийд тэмцээнд манай оролцогчдод мань өөрсдийн сонгож авсан монгол дууг англи хэл дээр дуулан та бүхэндээ хүргэж байгаа бол энэ удаагийн дугаартаа би нэгэн сюрпризийг бид бас бэлдсэн байна. Энэ ямар сюрприз вэ гэхээр Филиппины 24K гэдэг хамтлагийг бол манай үзэгчд бол бүгдээ одоо л мэддэг болсон байх гэж бодож байна. Strings Club-ийн одоо гэрээтэйгээр манай монгол дээрм уран бүтээлээ төөрүүлж байгаа үзэгчдэд уран бүтээлээ дуугаа хүргэдэг. Маш гоё гоё сайхан уран бүтээлийг бол коверлж дуулдаг ийм хамтлаг байдаг. За тэгвэл бид монголын бас нэгэн гайхалтай уран бүтээлийг сонгож аваад Филиппины алдар 24K хамтлагаар дуулуулсан байгаа үзэгч та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд 24K хамтлагийнхаа уулзцаа.
За тэгэхээр үзэгчдээ яг одоо та бүхний Филиппиний 24K хамтлагийн 225 уулзалтч миний хайжуудыг одоо сонсон байна. Учир нь манай энэ удаагийн тэмцээнд манай 24K хамтлагийн маань урилгаар бас манай нэвтрүүлэгт орж байгаа маа. Монгол дуг бид бас англиар дуулуулж 24K хамтлагаар үзэж байгаа юм аа. Тэгэхээр үзэгчдээс нэлээд сонирхолтой санагдах болов гэдэг үднээс бид бас саналыг тавьсан байгаа. За тэгэхээр бас сэтгэгдлийн бүгдрэ хамтдаа асууя гэж бодож байна. Good evening. Good evening. Good evening. How do you feel Mongolian song? Монгол дүүг англиар дуулахад ямар санагдсан бэ? Энэ дүүг англи хэл дээр болгож буюу англи хэл рүү орчуулсан хөлбөрийг нь дуулсандаа тун их баяртай байгаа. Хүн бүр англи хэл дээр энэ дүүг дуулаад байхгүй шүү дээ. Can sing in that way. Монгол дүү, Монгол аялагч та бүгдэд ямар санагдсан бэ? My impression for the Миний сэтгэгдэл гэх юм бол бидний энэ дуусан дууны өгөнч тэр аялгунч тэр их сайхан. Энэ дуу бол хүн бүрийн зүрхэнд хүрэх дуу гэж хэлмээр байна. It goes to the heart of every listener. Манай үзэгчдэд хандаж юу гэж хэлмээр байна? Бүгдд нь амжилт өрөөй. Дуу таалагдана гэдэгт итгэлтэй байна. Таалагдсан хаа. За ингээ өнөөдрийн дугаар маань энэ төрөйд өндөрлөж гин. Ингээ дараагийн дугаар хүртэл түр баяртай.
Hey, yam tik ta, stop ta, yam pam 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 dum ta.